Сайн байна уу? Компьютерийн хичээлээ мань 7 дугаар эхэлж байна. Зэн өдөгийн хичээлээ бид нэр веб хуудсанд хэрхэн хөснөгт оруулж идэх тухай үзэх болно. За хөснөгт гэдэг бол зүгээр нэг текстийн мэдээллийг бичих зорилготой биш. Ер нь веб хуудсны хувьд бусад одоо элементүүдийг дэлгэсэн дээр вебэн дээр өөрж байрлуулах ийм болцоог олоод нэлээд чухал одоо элемент байгаа маа. За ингээ бүгдээрээ бол өмнөх хичээлээ үргэлжлүүлэн тэр дундаа хөснөгт оруулж үзье. За бид нар яг хаа шууд энэ шинэ веб хуудсыг нээж болдог тийм ээ. За HTML static веб хуудсыг бид нар нээлээ. За ингээд энэ маань яг хав болсон хуудс нээгдэж байгаа. За энэ дээр бид нар хөснөд оруулах хэрэгтэй. За хөснөд оруулах гэдэг батон маань яг common гэсэн toolbar дээр байгаа шүү дээ. За энэ дээр table гэсэн команд л яг шууд нь тарагдаж байна. За энэ командыг сонгоод дарамгуулт нь хөснөд оруулах гэж зөвлөгдсөн цонх ол нээгдэж байна. За цонхыг хараад та бүхэн баг олж байгаа. Бид нар яг хөснөдтэй заажгтай. Шууд энд нь яг тедэн мөртэй тедэн багантай гэсэн мөр багны тавал зааж хэл энэ хангалттай байна шүү дээ тийм ээ. За тэгээ бид мөр багны тавыг зааж өгөөд адаад нь өргөний хэмжээг зааж өгс тээ. За энэ тейбл маань хэдийн өргөнтэй байх хэрэгтэй мэ тий. Тэрийг бид пикселээр зааж болно. Пиксел гэдэг нь цэг гэсэн одоо үзүүлэлт байгаа тий цэгээр яаж болно. За би 800 цэг чи гэмүү тий эсвэл яадгийн 500 цэг өргөнтэй шиг юм аа тий цэгээр зааж болно. Эсвэл би бас яха процентер. За персент гэх юм бол яха хуваар гэсэн үг л тий. За хуваар зааж яадаг хад хэрвээ би 100% гэх юм бол тохон браузерын хүн одоо яха өөрийнх нь хэрэгцээг бүтэн дүүргэсэн юм хүснэгт үсэх юм байгаа. А хэрвээ би 100-аас бага утаг заах юм бол энэ л яг бага болно тийм ээ. За 80%, 60% гэдэг юм би зааж өгч болно. Тэгвэл цанх маань өөрөө жижигсэн чинь яг тэр хэмжээгээр харьцаагаараад өөр яг нарийнхан одоо болж очих юм аа. За бид нар одоо энэ дээр байгаа процентер заах гэж сонгосон байж гэн. За түүний доотлолт нь болохоор border байж гэн тийм ээ. Border яг хүрээний одоо өрний зааж гэж байгаа. Би энийг 0 болгочих юм бол хүрээ шугам харагдахгүй болчдаг. Би энэ дээр 5 утаг тайх юм бол тэр 50 утагны хэмжээгээр одоо 1 пиксел өргөнтэй шүү дээ. Хөрөө шахам үсгийг бол энэ зааж өгч байгаа. За тэгээд түүнээс цааш яах энэ доотлол нь сел падинг, сел спейсинг гэсэн юм хоёр. Одоо утгаан за энэ бодлоор нүдний тийм ээ. Нүд хооронд энэ заа нүдэнтэй бичгэж байгаа мэдээлэл маань хөрөө шахамнаас ямар зайтай байх вэ гэдэг нь үзэлдэг. За энийг бид нэр жишээн дээр тайлбарлах нийлээ оновчтой болгох. За тийм учраас хэлдэлээ яг энэ сонгосон байлаа тийм ээ. За тэдэн мөр дээр хэдэн багантай гэсэн сонгосон байлаа шууд яах. Окей төвшө дарья. За бид нар бол 3 багантай. За тэгээд 5 мөртэйгээр хүснэт үсгээр заасан байна. За тэгээ энэ маань яг бас одоо яг бүтэн одоо өгний хэмжээгээр биш тийм ээ. Тодорхой хувь заагаад гэсэн учраас энэ маань өөрөө яг хуваар харагдаж байгаа гэсэн үг ээ. За хөрөө шиг манаас харагдаж байна. За ингээи хүснэгтээ нэгэнт гагаад гэсэн байгаа тэгэхээр энэ хүснэгтээ бас өөрчилж болно. За хүснэгт өөрөө сонгогдсон байхад тийм ээ. Энэ хүснэгт одоо энэ хүрээнд сонгогдсон байж гэнэ гэсэн. Энэ хүрээлэгдсэн ба сонгогдсон ба гэсэн. Тэгээ хүснэг сонгогдсон байгаа тэгэхээр энэ доотлолт бол хүснэгтээ ажилладаг property буюу хүснэгтийн одоо шин чанаруудыг харуулсан ийм панел бол нэгдсэн байна. За өнөөдрийн хичээлийн гол зорилго нь ерөөсөө энэ панелын дээр байгаа мэдээлэлүүд үү, тийм ээ. Панелыг одоо удирдах энэ хүснэгтээгээ шин чанаруудыг бид нэр өөрчлөлт сурхал явуулж өгдөө, тийм ээ. За ингээд панелын дээр хамгийн ихдээ бид нар яг энэ мөр багны хэмжээ хагаж байгаа. За тэгээд түүний ардт нь болоо энэ weight буюу W үсгэн дээр яг өргөний хэмжээг л заасан байж гэн. За өргөний хэмжээг бид нар энэ дээр хоёр заасан байгаа да тийм ээ процентер заасан байж гэн түүнийг бид нэр бол пикселээр шилжүүлж болно за түүний доотлол нь болохоор эж нь болоо хийд буюу өндөр нь хэлж байгаа за хүснэгтээ бид нар өндөр нь өөрчлөж болно тийм таа утга заагаад бас энэ өндөр нь өөрчлөж болно эсвэл яг энэ хаос өгсөн байгаа тохиолдолд дотор мичгдсэн мэдээлэл хэмжээ өөрөө яг ингээд санаад ингээд доош яваад идэг тийм ингээд яг байгаа мэдээлэл хэмжээнд л их таарч явах юм байна тэгэхээр энийг л яг бид нар хаос өгсөн байхад бол болдгоо гэсэн үг. За. За одоо таад нь болохоор sell padding, sell spacing гэсэн юм хоёр баанаар жижиг. За. Sell spacing-ийг нэг л тайлбарлая. За sell spacing гэдэг нь болохоор нүд хооронд энэ зай юм байна. За хоёр нүд хоорондоо яг зэрэгсэж ингэж байх уу жоохон зайтай байх гэдэг дээр тэр утгыг хэлж өгдөг. За энийг бүр ялгаж үзэх юм бол хүмүүс жоохон томхон утга тавьж өгөх хэрэгтэй л дээ. Томхон утга том утга тавьж өгөөд дэнтэ дарагдаг юм аа тэ өөр нүдээр хэлчихэд энд нүд хоорондын зай өөрсгөлдөж байгаа шүү дээ. За энэ бол нүд хоорондын зай, баг хоорондын зай, мөр хоорондын зай гэсэн үгтэйж байгаа. За ийм болцоод байгаа энэ нь яах вэ? Өөрчлөгдөв юм аа. Тэгэхээр cell spacing гэдэг нь болохоор нүднүүдийн хоорондох зай гэж ойлгох хэрэгтэй. Space гэдэг нь ер нь зай гэсэн утгатай. За тэгээд cell гэдэг нь нэг нүдтэй хэлж байгаа. За cell padding гэдэг нь болохоор нэг нүдэнтэй бичгдсэн мэдээлэл өөрийнхөө хүрээ шумнаас хэр зэрэг зайтай байх вэ? Одоо бол энэ яг тулсан байдлаар бичгдэн шүү дээ. Тэгээд курсор маань аваад ирэнгүүт энэ мэдээлэл яг ингээд хүрээ шугам дээр нь тосон байдалтай аа тэгээд зүүн чиг зэрэгцээс зүүн талд шахсан байдалтай байж гэн тийм ээ. Хэрэв би одоо энэ дээр нь sell padding гэдэг дээр нь
утга заагаад гэх юм бол энэ яг дээр дор зүүн баруун талаас айлгаад тодорхой зай аваад нүдэн дүндээ ингээд аваад ирдэг юм байна. Тэгэхээр одоо энэ бас л яг нарийн ялгааг харъя гэх юм бол жоохон том хатга тавьж хэрэгтэй лээ те. Жижиг утган дээр нэг ялгаа харагдахгүй. За одоо ингээд том яан готл утга тавиад өнгөлт нь нүд болгоны хэмжээ ер нь томорч шүү дээ. Нүд болгоны хэмжээ томорно гэдэг маань яг дотор мэдсэн мэдээлэлээс яг дээрээ доороо зүүн баруун талтай яг бас тодорхой хэмжээний одоо зай авч байгаа гэсэн үг шүү дээ. За ийм байдлаар бид нэр одоо нүдэнтэй байгаа мэдээллийн хэмжээг өөрчлөгөөр нүднийх хэмжээг томруулж болдго юм аа. За сел бадын сел спейсинг бол ийм утгатай байх нь вэ. За энэ дривер програмын өөрөө хүснэгтийнхаа багнуудын хэмжээг бас энэ доор харуулад байгаа. За тэрийг бол пикселч харуулж гин мөн яхаа процентч харуулж гин. За энэ доотлын нэг ногоон шум тийм ээ. Энэ зөвхөн хүснээ сонгогдсон үед энэ бол татж харагдаад аа тэгээ хүснээс өөр зүйл рүү очингууд ийм мөр багны хэмжээ заасан зүйлүүд байхгүй болчихж байгаа л да. За энэ зэрэгцээлт бол бота команд байна тийм ээ. За би хүснэгтэйг өөрийн нь л яхаа баган тийш шахаж болно эсвэл яхаа голлуулж болно гэдэг юм аа тийм ээ. Би энэ алайн гэдэг командыг ашиглаад яг хүснэгт өөрөө сонгогдсон байгаа тохиолдолд би яхаа хүснэгтийн property-г ашигласнаар энэ хүснэгтээ би веб хуудсанд голлуулж болж байна гэсэн тийм ээ. Голлуулга зүүн юм баган тийш шах ийм үйлдэл хийж байна. За энэ ард тал класс байгаа. За класс бол түрүү бидний хэлсэн CSS-ийн тухай ярихтаа тайлбарлана гэсэн үг тийм ээ. За одоо энд өгний хэмжээг. За өгний хэмжээг яг ихэд дотор нь ямар мэдээлэл байна те тэр мэдээлэл байгаа хэмжээнд нөхөл ингээд шахахыг хэлдэг юм байна. За би сая тавшид дарангууд мэдээлэл бичсэн нүдэл яг тэр мэдээлэл хэмжээ өргөн болсон байна. А бус хоосны нүдэд нь хоосны хэмжээ атайгаа жижигэрч штеп. Тэгэхээр энэ бол яг ерөөсөө хүсгэдэг нүдийг нүдний хэмжээг авах ингээд жижигөр шахах юм одоо команд байна гэсэн өгний хэмжээг. За энэ хуулийг би буцааж болно. Аа control Z дээр тийм анд үлдэх хийх юм бол бидний бол анхны байсан байдалд орчихно. За түүний ард талтай хоёр команд нь болохоор энэ нүдний өргөний хэмжээг пиксел шилжүүлэх, нөгөө нь болохоор процентор шилжүүлэх гэсэн юм байна. Тэгэхээр энэ утгыг бидний пикселээр тасчих юм байна уу эсвэл процентор хувиар тасчих юм байна гэдэг. Тэгээ нэгж хувиргалт гэдэг нь дээ хийж гэж байгаа гэсэн үг л дээ. За доотлолт нь болохоор өндрийтэй холбоотой одоо энэ өндрийг гэдэг нь шахах гэсэн үг. Анчаастаа одоо би бол энэ дээр аль нэг одоо нүдийг доош нь гэж сунгад татаагүй учраас энэ бол шахахгүй л ажиллахгүй л дээ. Угаасаа яг шахагдсан байгаа буюу хамгийн бага хэмжээтэй байгаа нь энэ гэсэн үг мөрийн хувьд л. За тэгээ артлын хувьд бол яхан бүгд зэрэг төрөх адилхан байж гэн. За энэ бол BG color гэдэг нь бол хүсэгтээ өөрийн артлынхаа дэвсгэр ингээд хэлж байгаа. Би хүсэгтний бүхэлд нь энэ хүсэгтээ бүхэлд нь яхаа өнгө одоо артын дэвсгэр нь тавьчих болох юм шүү дээ. Тэгэхээр би яхаа хүсэгтээ хүрээ шугамнаас гадна арт дэвсгэр өнгөийг тавьж болж гэн. А энэ бол хүрээ шугамны өнгө сай өөрчлөө тээ. Border color гэдэг нь бол хүрээ шугамны өнгө. А BG color гэдэг нь background color гэсэн үг л дээ. Энэ бол арт дэвсгэрийн өнгө гэсэн утгатай юм байна. За би арт дэвсгэр дээр бол ер нь бол бас зурагч тавьж болдог. Заавал ингээд нэг бодит тавих хэрэгтэй шүү дээ. Ер нь бол жижиг ч юм уу тодорхой хэмжээ зураг би бас аваад тавьж болдог. Тэгэх юм бол яхаа хүсэгтийн арт дэвсгэр маань өөрө төр чигтэй яхаа зургаар дүгэдэх нь санаа юм байна. За би бас сая бол одоо зураг тавьчлаа тийм ээ. За энэ зураг бол өөрөө яхаа хүсэгтийн хэмжээгээр одоо 2-3 хувилгадаад аваад ирж байна. Жижиг зураг байх юм бол ингээд дүүртэл нь өөрөө хувилгадаад ороод ирж байгаа артлын дүүртэл нь тийм ээ. Хоёрдоорт энэ зураг маань өөрөө яхаа трансперент гэж ярьдаг. Одоо тунгалаг гадагшаа тавигдсан зургаас авчирсан артлын дээр ногоон дэвсгэр бол санаа байна шүү дээ. Тэгээ би арт дэвсгэрийг өөрчлөөд өөр өнгөтэй болоход яг тэр дэвсгэр дээр л энэ зураг харагдаж байгаа гэсэн үг. За ийм болж байна. За буцаага бид нар яг энэ хүрээ шугамын өнгө тийм ээ арт дэвсгэрийн өнгөд бол бүгдийг арилгаж байна. Ерөөсөө бид нар энэ дээр зураг тавиад тийм эсвэл яг өнгө тавиад тэрийг бол байнга үлдэж болно гэсэн арилгасан ч болно шүү дээ. За ингээ ви хүснэгтээ нэгэд гагаад гисэн байгаа тохиол энэ хүснэгтээ бас өөрчилж болно. За тэгээ хүснэг сонгогдсон байгаа тохиол энэ доотлолт бол хүснэгтээ ажилладаг property буюу хүснэгтийн одоо шин чанаруудыг харуулсан ийм панел бол нэгдсэн байна. За өнөөдрийн хичээлийн гол зорилго нь ерөөсөө энэ панелын дээр байгаа мэдээлэлүүдийг тийм панелыг одоо удирдах энэ хүснэгтээгээ шин чанаруудыг бид нэр өөрчлөлт сурхал явуулж өгдөө тийм ээ. За ингээд панелын дээр хамгийн ихдээ бид нар яг энэ мөр багны хэмжээ харагдаж байгаа. За тэгээд түүний ардт нь болоо энэ width буюу w үсгэн дээр яхаа өргөний хэмжээг л заасан байж гэн. За өргөний хэмжээг бид нэн дээр хоёр заасан байгаа даа тийм ээ. Процентор заасан байж гэн. Түүнийг бид нэр бол пикселээр шилжүүлж болно. Пикселээр шилжүүлж болно. За түүний доотлолт нь болохоор h нь болоо height буюу өндөр нь хэлж байгаа. За хүснэгтээ бид нар өндөр нь өөрчлөж болно тийм ээ. Таа утга заагаад бас энэ өндөр нь өөрчлөж болно. Эсвэл яхаа энэ хаос өгсөн байгаа тохиол дотор мичгдсэн мэдээлэл хэмжээг өөрөө яхаа ингээд санаад ингээд доошоо яваад идэг.
ангарик их байгаа мэдээлэл хэмжээндлийг таарч явах юм байна. Тэгэхээр энэ үг л яг бид хаосан хэрэгцэн байхад бол болдгоо гэсэн үг. За одоо таад нь бол сел бадинг сел спейсинг гэсэн юм хоёр баанаар чинь за сел спейсинг нь ихлэ тайлбарлая. За сел спейсинг гэдэг нь болохоор нүд хооронд энэ заа юм байна. За хоёр нүд хоорондоо яг зэрэгсэж ингэж байх уу жоохон зайтай байх гэдэг тэр утгыг л хэлж өгдөг. За энийг бүр ялгаж үзэх юм бол жоохон томхон утга тавьж өгөх хэрэгтэй л дээ. Томхон утга том утга тавьж өгөөд дент дараад ч юм уу те өөр нүдээр хэлж өгд энд нүд хоорондын заа ол өрсгөлдөж байгаа шүү дээ. За энэ бол нүд хооронд дээ багны хооронд заа мөр хоорондын заа шиг өрсгөлдөж байгаа. За ийм болцоод байгаа энэ алийнхаа өөрчлөгдөг юм аа. Тэгэхээр сел спейсинг гэдэг нь болохоор нүднүүдийн хоорондох зай гэж ойлгох хэрэгтэй. Спейс гэдэг нь ер нь бол зай гэсэн утгатай. За тэгээд сел гэдэг нь нэг нүдтэй хэлж байгаа. За сел пединг гэдэг нь болохоор нэг нүдэнтэй бичгдсэн мэдээлэл өөрийнх нь хүрээ шавнаас хэр зэрэг зайтай байх вэ? Одоо бол энэ яг тулсан байдлаар бичгдэн шүү дээ. Тэгээд курсор маань аваад ирэнгүүт энэ мэдээлэл яг над хүрээ шавнаас дээр нь тулсан байдлаа. Аа тэгээд зүүн чи зэрэгцээ очиж зүүн рүү шахсан байдлаар байж байна тийм ээ. Хэрэв би одоо энэ дээр энэ сел пединг гэдэг дээр нь утга заагаад гэх юм бол энэ яг дээр дээ зүүн баруун талаас айлгаад тодорхой зай аваад нүдэн дэндээ ингээд аваад ирдэг юм байна. Тэгэхээр одоо энийг бас л яг нарийн ялгыг харъя гэх юм бол жоохон томхоо утга тавьчих хэрэгтэй лээ тийм ээ. Жижиг утганд нэг ялгаа харагдахгүй. За одоо ингээд том яан готл утга тавиад өгөх нь нүд болгоны хэмжээ ер нь томорч штэй. Нүд болгоны хэмжээ томорно гэдэг маань яг дотор мэдсэн мэдээлэлээс яг дээрээ доороо зүүн баруун талтай яг бас тодорхой хэмжээ нэ. Одоо зай авч байгаа гэсэн үг шүү дээ. За ийм байдлаар бид нэр одоо нүдэнтэй байгаа мэдээллийн хэмжээг өөрчлөгөөр нүднийх хэмжээг томруулж болдго юм аа. За энэ Drive програм нь өөрөө хүснэгтийн багнуудын хэмжээг бас энэ доор харуулад байгаа. За тэрийг бол пикселд чагуулж гин мөн яхаа процентаар чагуулж гин. За энэ доотлын нэг ногоон шум тийм ээ. Энэ зөвхөн хүснэг сонгогч үед энэ бол татж харагдаад аа тэгээ хүснэгтээс өөр зүйл рүү очингууд ийм мөр багны хэмжээг заасан үзүүлэл байхгүй болчихж байгаа л да. За энэ зэрэгцээ дэлбэртэй команд байна тийм ээ. За би хүснэгтэйг өөрийн нь яхаа баган ташин шахаж болно эсвэл яхаа голлуулж болно гэдэг юм аа тийм ээ. Би энэ алан гэдэг командыг ашиглаад яг хүснэгт өөрөө сонгогдсон байгаа тохиолдолд би яхаа хүснэгтийн property-г ашигласнаар энэ хүснэгтээ би веб хуудсанд голлуулж болж байна гэсэн тийм ээ. Голлуулах, зүүн юм уу баган ташин шахах ийм үйлдэл хийж байна. За энэ ард тал класс байгаа. За класс бол түрүү бид нар хэлсэн CSS тухай ярихтаа тайлбарлана гэсэн тийм ээ. За одоо энэ өгний хэмжээг. За өгний хэмжээг яг хаа ерхэд дотор нь ямар мэдээлэл байна те тэр мэдээлэл байгаа хэмжээнд нь ингэж шахахыг хэлдэг юм байна. За би сая тавшид дараагийн гол мэдээлэл бичсэн нүдэл яг тэр мэдээллийн хэмжээ өргөн болсон байна. А пост хаос нүдэд нь хаосны хэмжээтэй жижигэрч шээ. Тэгэхээр энэ бол яг ерөөсөлд хүсэлтийн нүдний хэмжээг байх ингээд жижигэр шахах юм одоо команд байна гэсэн. Өгний хэмжээг. За энэ хуулийг би буцааж болно. А control z гэдэг тийм анд үлдэх хийх юм бол бид нар анхны байсан байдалд орчноо. За түүний ардтай хоёр команд нь болохоор энэ нүдний өргөний хэмжээг пиксел шилжүүлэх нөгөөх нь болохоор процентор шилжүүлэх гэсэн юм байна. Тэгэхээр энэ утгыг бидний пикселээр тасж явах юм уу эсвэл процентор хуваар тасж явах юм аа гэдэг тийм. Тэгээд нэгжийн хувиргалтыг л энэ дээр хийж өгч байгаа гэсэн үг л дээ. За доотлолт нь болохоор өндрийтэй холбоотой одоо энэ өндрийг гэдэг яхаа шахах гэсэн үг. Анчаастаа одоо би бол энэ дээр аль нэг одоо нүдийг доош нь гэдээ сунгад татааг учраас энэ бол шахахгүй л ажиллахгүй л дээ. Угаасаа яг шахагдсан байгаа бие хамгийн бага хэмжээтэй байгаа нь энэ гэсэн үг мөрийн хувьд л. За тэгээ артлын бодгол бол яхаа бүгд зэрэг төгөж хэрэгтэй адилхан байж гэнэ. За энэ бол BG color гэдэг нь бол хүсэгтээ өөрийн артлынхаа дэвсгэр ингээд хэлж байгаа. Би хүсэгтний бүхэлд нь энэ хүсэгтээ бүхэлд нь яхаа өнг одоо артны дэвсгэр өнг тавьчихчих болох юм шүү дээ. Тэгэхээр би яхаа хүсэгтээ хүрээ шугамнаас гадна бас арт дэвсгэр өнгө тавьж болж чинь. А энд бол хүрээ шугамны өнгөө сайн өөрчлөө тий. Border color гэдэг нь бол хүрээ шугамны өнг. А BG color гэдэг нь background color гэсэн үг л дээ. Энэ бол арт дэвсгэр өнг гэсэн утгатай юм байна. За би арт дэвсгэдэг бол ер нь бол бас зурагч тавьж болдог. Заавал ингээд нөгөө бодог тавьсан байж тээ. Ер нь бол жижиг ч юм уу тодорхой юм зураг би яса аваад тавьж болдог. Тэгэх юм бол яхаа хүсэгтийн арт дэвсгэ маань өөрө төр чигтэй яхаа зургаар дүрхэд нэг санаа юм байна. За би бол сая бол одоо зураг тавьчлаа тийм ээ. За энэ зураг бол өөрө бол яхаа хүсэгтийн хэмжээгээр одоо 2-3 хувилгадаад аваад ирж байна. Жижиг зураг байх юм бол ингээд дүртэл нь өөрө хувилгадаад ороод ирж байгаа артлын дүртэл нь тийм ээ. А 2 дугаар энэ зураг маань өөрөө яхаа транспарент гэж ярьдаг. Одоо тунгалаг гадаргуудаар тавигдсан зураг байсан шээс артлын дээр ногоон дэвсгэр бас цаана байна шүү дээ. Тэгээ би арт дэвсгэрийг өөрчлөөд өөр өнгөтэй болгоод яг тэр дэвсгэр дээр л энэ зураг харагдаж байгаа гэсэн үг. За ийм болж байна. За буцаага бид нар яхаа энэ хүрээ шугамны өнг тийм ээ арт дэвсгэрийн өнгөтэй бол бүгдийг арилгаж болно. Ерөөсөө бид нар энэ дээр зураг тавиад тийм ээ эсвэл яхаа өнг тавиад тэрийг бол байн гулдаж болно гэсэн арилгасан ч болно шүү дээ.
За одоо би бол нэг нүдний хэмжээ өөрчлөн тийм ээ. За нүдний хэмжээ өөрлөх одоо багны хэмжээ өөрчлөл маш амархан. Ерөөсөө л тэр мөр багны тусгаарсан багын босоо шугамуудын дараал чирээ тавьж болж байгаа. Чирээ тавьж болж байна. Тэгэхээр би энийг бол тухайн хэсэгтэйгэн перспектив дээр том утгаар нь зааж болно бас тийм ээ. Том утгаар нь зааж болно. А мөн яг хаа шууд дизайны горимд нь бид нар өөрсдөө ингээд чирээ тавиад байх болцоод байд юм ба штэ. Тэгэхээр энэ бол яг хаа дизайны горимд ажиллаж байгаа тохиол маш хэлбэрхэн байна гэсэн үг тийм ээ. Маш хэлбэрхэн байна. А зөвөр том утгыг бид нар ямар тохиол хэрэглэх вэ гэхээр яг хийж байгаа зүйлээ яг тоочны нэг хэмжээтэй байх тохиолд нэг гараа баримжаагаар ингээд чир тавихаас илүүгээр том утга тавьсан нэг л оновчтой байдаг штэ тийм ээ. Тэр тохиол бид нар яг профитер нь орж байгаа л энэ нүдний одоо энэ багны өргөн бол тэд байна аа. Энэ мөрөө өндөр бол тэд байна гэж том утга тавьсан л лээ. Зохимжтай байдаг аа. За бус тохиолдол шууд дизайны горим дээр нэслэх бол хэлбэрхэн байна шүү дээ. За ингээд үндсэндээ бид нар бол энэ вебин дээр аюун хүсдэгтийн одоо гол гол юу үзчихлээ. За энд одоо хоёр нүд хоёр нүдийг нэгтгэх хавхтаа холбоотой хоёр команд бид нар үзээгөө орхисон байсан байна. За түүнийг аль үзчихье. За тэгэхээр хүсдэгтийн нүдүүдээ бидний хооронд нэгтгэж болдгоо. За энэ бол word excel дээр ч хэрэгтэй адилхан тийм ээ. Би хоёр нүдийн хооронд нь яг нэгтгэхийн тулд хоёр нүдийн хоёулыг нь сонгож авчаад за ингээ merge гэдэг команд хэрэгжилж байгаа тийм. За merge гэхэл яг энэ бол хооронд нийлүүлж байгаа юм. Би хичнээн одоо нүдийг тэмдэглэсэн байна. Тэрний хэмжээгээр яаж байгаа. Харин split нь болохоор хуваах гэсэн команд split. Хуваах командд бидний хэдэн мөр баг нь хуваах гэдэг бол зааж өгнө. Тэгээд энэ талын мөрөөрөө багна гэдэг нь зааж өгчээд мөрөөрөө багна гэдэг нь зааж өгчээд тэгээд тэрийг утга нарууллаа энэ орж иж байгаа гэсэн. За сая би бол яг column-ыг сонгосон байсан байна. Багнаар тий. Тэгээд багнааг сонгоод хоёрыг тавьсаачаас нэг нүдээ хоёр баг нуулгаж хоожээ гэсэн. За тэгээд би энэ нүдэн дээр одоо бид нар яг тухайн нэг нүдэн дээр орцсон нүдтэй албатай одоо перфект нэмэгдээд орцсон байна шүү дээ. Үндсэн хүсэлтийн юмс гадныхын нүдтэй албатай одоо перфект нэмэгдээд орцсон байна. Тэгэхээр би нүдэн дээр байгаа мэдээллийг бас хэвтэй болон босоо чиглэлд нь бол одоо зэрэгсэлж болдог. За энэ хэвтэй болон босоо чиглэлтийн одоо алижнуудыг хийж байна тийм ээ. За энэ сая байхаа хүсэлтдэг байгаад яг хэвтэй чиглэлд нь голлсон. Адил энэ бичгцээ үгээр бид нар босоо чиглэлд нь төрөн бол голлууллаа. За энэ бол тэр vertical religion, horizontal religion гэсэн юм хоёр юг бол бид нар ашиглаж байгаа гэсэн үг. За энэ байдлаар бид нар бол тавьж гэж байна. За энэ одоо энэ доот нэмгчээд байгаа энэ хэсэг property бол тэр ерөнхийдөө бол нүдтэй холбоотой тийм. Би зөвхөн нэг нүдэн дээр ажилладаг учраас нэг нүдтэй холбоотой юм property бол нэмгдсэн байх гэсэн үг шүү дээ. Тэгэхээр би нэг нүдэд дангаан салгаа би бас өөр өнгөтэй, өөр дэвсгэр өнгөтэй, өөр зургтай бас болгож болно. За beige color гэх юм бол яг энэ нүдний өнгө болчихоо тийм. Тэгэхээр чим үндсэн хүсэгтээ өөрийнх нь өнгө бол ногоон өнгөтэй байсан ч нэг нүдний өнгө би яах вэ? Одоо өөр дэвсгэр өнгө нь өөрчлөж болж байна гэсэн санаа бол энэ дээр харагдаж байна. За beige color тийм ээ. За зайд мөн яхаа би одоо хөрөө шугам дээр нь өөрчлөж чадах шиг байна тийм ээ. Тэгэхээр тухайн нэг нүдсэн сонгогдсон байгаа даа. Тэгээ би энэ дээр өнгө одоо сонгоод авахд зөвхөн энэ одоо сонгосон байгаа нүдний хөрөө шугам өөрчлөж чадах гэсэн. Зөвхөн нэг одоо нүднийх тийм ээ. Энэ бол бүгд өдөн хүснүүдийн бүгдэрийнх нь юу биш. Зөвхөн нэг нүднийхээ өөрчлөж байгаа гэдгийг л харуулж байна. Тэгээ ягаад бол бид энэ тохиолдлыг зөвхөн нүдтэй ажиллаад байгаа шүү дээ тийм ээ. А нэг нүдэн дээр курсор маань орцсон байгаа учраас нүдтэй ажиллаж байгаа гэж одоо ойлгох юм байна. За үгээ бидний энэ удаагийн хичээл маань өндөрлж байна. Энэ удаагийн хичээлээр бид нэр веб хуулиндаа хэрхэн хүснэгт оруулах гэж үзлээ. Хамгийн гол нь хүснэгтийн одоо перспективнууд ямар ямар перспектив шинжүүд байдгийг бэ? Тэнийг бид хэрхэн өөрчлөлт болдгийг бэ гэдэг нь авч үзлээ. За ингээд дараагийн хичээлээр дахин уулзлаа. Баяртай.